гаргаа энэ. За шилгүй өгш. За дугаад болч. За мултаа дараа юу болох вэ? Яг хаана? За. За зоо холгон холгон. Аа. Холгон мө. За дугаад. Хагатан нөтте. Хаваган апите. А та ухантэ үнтэсэ котан. Удатас тас. Удан тастан. Тэр бэсэн гүй чадана. Холон холон багтай явах үү бас. Бас холон багтай явах. За. Өөр чинь ямар шүлгээ оронч минийхөө. Ой, за мундаг. Ой, но. Алгаад шилдэ та би миний гар. Хөөх юм өнгө төр өгч өгөхгүй гэж. А? 500,000. Тэгээд. Оо, өгнө. Өгөхгүй гэж сая. Хөөх. Хөөх. 500 шээ.